23 дугаар ажил урваас Бумого чагээ сонсож амлаж байна. Тэгээд өнөөдөр болохоор Матай номын хүмүүсийн нөгөө эрх зүйтэй хүний эрх одоо хүний эрх зүйн талаар маш их дээдлдэг тийм хүний эрхийг дээдлдэг хүний одоо хувийн амьдралыг ингээд нэг дээдлдэг ч тийм байдаг байхад бурхны үгнээс илүүгээр одоо тэрийг өргөмжилж байгаа нь энэ одоо ирээдүйн цаг хугацааны энэ юм бурхны үгнээс илүү энийг эрхэмлж байгаа учраас энэ асуудал үүсэж байна гэдэг тийм учраас энэ Америкт болж байгаа энэ янз бүрийн асуудлууд тийм буудлага ийм зүйлүүд нь зогсолтгүй болж байна гэж ярьж байна. Тэгээд энэ нь болохоор нэг тийм хараагаад байгаа бол биш. Ер нь бол энэ гарч байгаа энэ нөхцөл байдлыг ингээд ажиллаад үзэх юм бол ийм зүйлүүд болж байна гэж энэ хүмүүсийн байгаа байдал нь өнөөдөр ийм байдлуудыг үүсгэж байгаа. Ягаад гэвэл бид нэр өөрсдийнхөө зөвхөн өөрөө өөрсдөөр хамаг анхаарлыг хандуулж байгаа учраас ийм зүйлүүд болж байна гэж байна. Тэр яг ийм зүйлүүд болж байна гэдэг нь бол бурхны хаанчлал ойрхон байна гэж харж байна. Кэрэс ерөөний арсын мөр урбаран маш хүндэн гэшиг богид ай. Тэгэхээр бурхны үг сонсдог нэг нь одоо эвэлтэй нэг юм аа гэж ойлгож байна. Ягаад гэвэл дагалдагч нарт нь бол өнөөдрийн Ягаад гэвэл Матай намын одоо 1:11 дээр хэлэхдээ бол бурхны одоо тэр нууц бол хаанчлын нууц нь бурхны үгэнд байдгаа гэж хэлж гарсан байгаа. Тэгэхээр бидний бодол гэдэг зүйл маш хүчтэй байдаг. Тэгэхээр бид нэр өөрсдийнхөө бодол давтаж өөрсдийнхөө бодол дагалдагддаг учраас өнөөдөр бид нэр буруу зүйл рүү явдаг байгаа. Одоо сэтгцийн асуудалч гэдэг юм уу? Тэгэнгүүтээ өөрийнхөө одоо сайн сайхан байдлаа сайхан сэтгэлийн үүднээс хийж байгаа гэж тэрэндээ одоо хөтлөгдөж тээ. Буруу явах магад маш өндөр байдаг. Тийм гэвч бурхны үгнээс бид нэр зурх хэрэгтэй юм аа. Ягаад гэвэл бурхны үг бол хүч чадал. Тэр бол бидний энэ цаг үед бурхан биднэрт өгсөн тэр түлхүүр байгаа даа. Тэр ани амьдралыг яаж амьдрах вэ гэдэг нь түлхүүр. Бурхан биднэрт аль хэдийн үгээр өгсөн байгаа. Намайг энийг би ойлгох гэж бас л хугацаа шаардсан байгаа. Бурхан муу ари сүнс бол бидний амьдрал маш юм идэхгүйгээр орж ирдэг байгаа. Тэгэхээр бид нэр өөрсдийнхөө сэтгэл зүйтэй эмоционоор дагалдуулах биш харин бид нэр бурхны үгээс зууран амьдрах хэрэгтэй юм аа. Би бурхны энэ хүний хэлсэн үгнээс нааша цааша болох биш тийм харин би бурхны үгээр бид нэр бурхны үгийг одоо барин тэр замаар явах хэрэгтэй юм аа. Тэгэхээр би өөрийнхөө сэтгэл зүйд илүү их анхаарах юм бол би илүү хурдтай болох юм дээ. Одоо emotion дээр их анхаарах юм бол тийм зүйл тохиолдох нэ. Тэгэхээр энэ Матай намын 13 дээр юу гэж гарч ирнэ гэхээр Есүс биднэрт юм сургаалт одоо зөвлөлийг биднэрт ярьдаг. Гурван одоо үрний талаар зөвлөлийг ярьсан байна. Тэр бурхны хаанч гэдэг зүйл бол энд тэнд байгаа биш. Энэ бурхны хаанч гэдэг бол бидний дотор байгаа. Тэр үрэн цацагдана гэдэг нь юу гэж болов гэхээр бурхны үг бидэнд ирж байгааг хэлж байгаа. Тэр Библийн дээр юу гэж болов энэ үгийг сонсоод ойлгодог нэгний талаар ярьж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс нь болохоор үр жимсийг гаргадаг нэг юм бөгөөд 30, 100, 30, 60, 100 дахин илүү өсдөг. Хэрвээ бурхан нөгөөний хүн ойлгодог боловч те хүлээж авсан боловч бурханы үг ойлгодог нэг нь бол ямар нэгэн үр жимс гаргадаггүй байна гэж энэ дэр гарч байгаа. Бид нар өнөөдөр бурханы үгийг хүлээж авах та тийм ээ. Тэгэхээр өнөөдрийн үзэж байгаа энэ үгэн дотор нэгэн тийм нууц ногдож байгаа.
그래서 예배는 부르니 우기에 그냥 진심에서 알고 하는 바를 때 이 말이 뭐냐? 그래서 비드니 순순 도터 운내르 인게지 залбираа гэсэн юм. 그래서 비드니 부르니 어 아룬 순순 나이드가 비드니 오로 오로 알고 찾고 있어. That is the key to the world. Тэр бол бурхны одоо тэр бурхныг магтах тэр гол түлхүүр юм аа. Тэр бид нар үнэхээр магтаалыг өргөж байгаа бол бид нар үнэнээр болон сүнсээр бид нар магтах хэрэгтэй юм аа. John chapter 16 verse 24 says that the Holy Spirit allows us to understand and remember the words of God. Тэгэхээр ариун сүнс бид нарыг бурхны үгийг ойлгоход тусалдаг байна. Бид нар дэлхийн одоо энэ боловсрал ч юм уу боловсралаагүй байсан ч гэсэн бид нар бурхны үгийг бид нэг ойлгож болно. Бид нар юу хийх хэрэгтэй вэ гэхээр Тэгэхээр бид нэр ариун сүнс рүү бид нэр анхаарал хандуулах хэрэгтэй. Тэгэхээр бид нэр Матай 13 ариун сүнсээр дамжуулаад Бурхан биднэрт надад юуг дамжуулж үсгийг хэлж байна гэдэг бид нэр анхаарал хандуулах хэрэгтэй. Тэгэхээр жигтэй нэг нь сонсоорой гэж байна. Гэтэ бүх хүмүүс жигтэй шүү дээ, тийм. Хин жихгүй хүн байна уу энд? Хананы малсыг чухгүй малсыг сураажинэнд. Өнөөдөр се гаж хэ инэн сарандын ялмэрэн юм. Тэр бурхны үг нь болохоор энэ гурван цацсан талбай дээр ургаагүй талар гарч байгаа. Гурван цацсан талбайн талар гарч байгаа. Тэгэхээр бид нэр гурван одоо тэр талбайгаар явж байгааг бид нөөдөр үзэж байна. Тэгэхээр бид нэр болохоор гурван одоо энэ зүйлээр явдаг байгаа. Яг л шууд хүн сонсоод бурхны үгийг ойлгохгүй. Эхнийх нь бол эхний талбай бол ямар байсан бэ гэхээр хүмүүс явдаг юм замын оо хөл дунсан баг. Энэ нүгж нэ гэхээр 19 дэх үгж нэ гэхээр бурхны хаанчлалын талаар те оо үе сонсоод ерөөс ойлгохгүй байгаа хүмүүс яг тэр зам дээр хүний хөлд хаягдсан зам дээр явдаг зам дээр зах зүйлтэй адилхан гэж байгаа. Энэ хүний явдаг зам гэдэг нь оо ямар утгатай юм бэ? Энэ болохоор хүмүүсийн явдаг зам байгаа. Хүмүүсийн хөл хөдлөх хэрэгтэй. Тэгэхээр энэ болохоор юу гэдэг вэ? Хүмүүсийн явхад ийм амар зам байгаа. Дандаа хүмүүс явдаг тий? Яваад бас сурцсан энэ зам гэсэн. Кэ сангтэрэл гадгүй марсуул бадэмэн чипки драйжана. Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр бурхны үгийг өөрийнхөө байгаа Одоо би өөрөө өөр дээрээ л анхаарсан тий өөрөө өөрийгөө бүх анхаарал хандуулсан ийм үгтэй байдал бурхны үг хүлээж авах юм бол ойлгохгүй ахны. Тэгэхээр бидний одоо бодолтой тий миний одоо байгаа бодолтой бурхны үг нийцэхгүй байна гэсэн анх хүлээж авах та. Бурхны үгийг сонсохдоо. Тэгэхээр энэ бол сатаны одоо хүн төрөлхтний дунд бүтээсэн бурхны үгийг ойлгож болохгүй болсон тийм систем байна. Тэгэхээр бүр энэ ямар систем бэ гэхээр бүх анх эхлэл номны 3-5 дараа гардаг чи бурхан шиг болж чадна гэдэг тэр төөрөгдлийн систем байна. Одоо хүртэл явж байгаа гэсэн. Тэгэхээр ингээд бурхны үгийг сонсоход энэ бол надтай нийцэхгүй байгаа. Тэгэхээр бурхны үг дотор нь орж чадахгүй гэсэн. Энэ одоо хоёр дахь нь одоо юу гэсэн үг юм бэ? Хоёр дахь үр хаана унсан бэ? Хоёр дахь үрийн дуури эсэ гажгүй. Хоёр дахь талбай нь бол ийм чулуутай зам байна. Тэгэхээр хоёр дахь нь бол үр затгэр чулуутай газар үр затгцсан боловч ингээд ургаж чаддаггүй ямар нэгэн ургамал ургаж чадахгүй тийм газар гэсэн. Тэгэхээр бурхны үгийг анх сонсохдоо маш их баяр хөөрдөг хүлээж авдаг хүмүүс юм болохоор. Тэгэхээр ингээд нар гараад тий
яагаад гэвэл нэг чулуу байгаа учраас нар гарахаараа хатаад алга болчихдээ. Тэгэхээр энэ юу гэсэн үг юм бэ гэхээр ямар нэгэн амьдрал хэцүү зүйл болоход юм шүү дээ нураад умчдаг хүнтэй яг адилхан. Энэ чулуунууд нь маш хатуу. Хатуу тий. Тэгэхээр Коринтын 4:10 дээр юу гэж хэлдэг вэ гэхээр бидний дотор тэр маш тэр одоо нуршгүй тэр хатуу зүйл байдаг гэж гардаг. Тэр нь болохоор бидний тэр хурамч шүтэн байж болно. Бидний өөртөө гэсэн үзэл санаа, үзэн үнэмшилтэй байж болно. Бидний тэр бурханаас илүү өөрийгөө бодох тэр үзэл бодол байж болно. Тэр зарим хүмүүс байдаг л да. Улс төр гараад ирэхээр те. Улс төрийн асуудлыг бурханаас илүү тавьж үздэг юм хүмүүс байдаг. Тэр ийм зүйлүүдээс болоод бурханы үгийг үгийг хүлээж авч чаддгүй. Гэвч бурханы үгийг хүлээж авсан ч тэрийг ингэж нөгөө нэг үр жимс гаргахаар тэр зүйлийг ургуулж чаддгүй гэсэн. Энэ Америкт бол өөрөө өөрийгөө үзэхтэй үзэлтэй өөрөө өөрийгөө ингэж индивидуалистик үзэл гэдэг зүйл Америк бүр цэцэрлэгээс нь ахуулаад энэ зүйл эхэлдэг. Тэгээд энэ хүмүүс болохоор өөрсдийнхөө үзлийг ингэж ягаад индивидуалистик болоод ирэхээр ингэж өсдөг байгаа. Энэ хүмүүс ингэж муу гэсэндээ биш. Ягаад гэвэл бүр энэ багаас нь энэ үзлийг ингэж Америкийн бүр үндэстэн байдаг учраас. Тэр коммунист улс орнч гэсэн айлтгаан дээр энэ коммунист гэдэг үзлийг хүүхдүүдийг бүр багаас нь ингэж сургаж хүмүүжүүлдэг гэдэг яг айлтгаан. Бид нэр болохоор ямар нэгэн одоо эргэлзээгүйгээр те энэ боловсролыг тэр чигээр нь бид нэр хүлээж авдаг. Ямар нэгэн эргэлзээ асуултгүйгээр бид нэр ийм л юм байна гэд тэр чиг нь хүлээж авдаг. Тэр ингээд нөгөө нэг хүнд оногдох тэр нөгөө нэг хөрөнгө хэмжээ гэдэг юм тийм энэ одоо энэ супер нэшнл орнуудад байдаг тэр хөрөнгөний дөө биштэй энэ тэр хүмүүсийн тэр нөгөө нэг үзэл бодол тэр нөгөө индивидуалистик бүр багаас нь суусан тэр юмд энэ үндэстэн гэдэг зүйлүүд хүмүүждэг. Америк өнөөдөр хүүхдүүдэд юугаар хүмүүжүүлж байна? Энэ бол индивидуализм баг. Өөр өөрийгөө би бол би гэдэг үзэл. Тэгэхээр яадаг вэ гэхээр том болоод те би бол би миний ээж аав яах нь хамаагүй гэд ээж аав гэдэг нь тоодгүй. Энэ тэгэхээр хүмүүс ингээд өөртөө таарахгүй юм бол надад пастор хэрэггүй, надад цуглаан хэрэггүй. Миний үзэл бодолтой нийлэхгүй юм бол надад хэрэггүй гэдэг ийм үзэл бодол. Яг ийм юмнууд гарч ирж байна. Яагаад гэвэл ийм одоо үйлдэл яа гарч ирнэ гэвэл эдгээр бүгд багт нь ийм үзэл бодол суулгагдсан байгаа байхгүй юу? Тэр индивидуализм гэдэг юм дотор энэ ихчлөө гэдэг зүйл явдаг. Тэр энэ ямар үзлийг бий болгодог вэ гэхээр те өөртөө л нийцгүй юм байх юм бол дастан хайдаг юм зүйл байна. Тэгэхээр бурхны үг юу гэж заадаг вэ гэхээр өөрөө өөрийгөө үгүйсгэж ийж бурхан дээр ирж чаддаг болдог байхад хизээч энэ индивидуалистик гэдэг үзэл өнөөдөр тэрэндээ бурхны үгтэй нийцдэг байгаа. Өөрийгөө үгүйсгэдэг хизээч үгүйсэхгүй энэ индивидуалист гэдэг одоо үзэл бол хизээч өөрөө өөрийгөө үгүйсгэж чаддаггүй байгаа. Тэр энэ strong hold гэдэг өөрийг нь барьж байгуулж байгаа одоо энэ үзэл бодол гэдэг зүйл норж унахад маш их хэцүү байдаг. Тийм учраас өнөөдөр энэ одоо энэ харт тамиг татахтай ямар нэг юм донтох ийм зүйлүүд энэ сэтгцийн асуудлаас болоод энэ дотор байгаа зүйлээс нь болоод ийм зүйлүүд хийж байгаа болж байгаа. Тэгэхээр энэ миний эргэн тойронд байгаа хүмүүстэй надтай нийцэхгүй байна, надад таарахгүй байна гэдэг ийм зүйлээс
Тэгэхээр энэ хамгийн зүрх сэтгэлийн дотор байгаа энэ хүнд чулуу тий энийг давж даал чадахгүй л бол маш хүн одоо юмыг туулдаг. Тэгэхээр би болохоор энийг цаг хугацаа явах тусам дутам ингэж ойлгож эхэлсэн байгаа энийг. Тэгэхээр ингээд энэ жоохон ч вэ, жоохон хөвгтч вэ, том хүмүүс ч вэ, яагаад ийм яг адилхан зүйл тохиолдоод байна те? Яагаад ийм байна? Босоё. Байден дэтонгийн шимал те Байбрэ сононжилж байна. Хараад үзээ л да өнөөдөр Америкийн ерөнхийлөгч Джо Байден тангараг өргөхтэй те, Библ дээр гараа тавиад тангараг өргөж байгаа сте те. Тэр юу гэсэн бэ? Библ дээр гараа тавингуудаа би бүх бурхны нэр дээр залбирж гэнэ гэж хэлж байгаа. Юу хийж байна те? Юу хийгээд байгаа юм бэ энэ хүмүүс? Модон жонжирыг жонжоогаа. Энэ бол Америкийн үзэл бодол юм байгаа даахгүй. Бүх религиний бүл зааш ашны бүлийн зөвшөөрнө гэдэг. Намда мама андэника уумон. Библ дээр гараа тавьчаад. Намнёо покатэдэн. Тэр энэ дэр юу гэж хэлж байгаа юм бэ? Эрэгтэй эмэгтэй хүмүүс юу бүх яг ижилхэн гэж ингэж хэл гардаг. Тэр энэ болохоор юу гэж нэхэхээр бурхны яг тэр жинхэнэ үннийг үннээс ингэ зөрж байгаа байхгүй юу? Энэ өнөөдөр Америкийн яг жинхэнэ дүр төрх юм л байна. Америкийн ерөнхийлөгч тангар хөрөгтэй тгийж хэлсэн байна. Тэр өнөөдөр тэр хүмүүс шүү дээ тий. Зөвхөн Есүс Христ гэж хэлэх юм бол энэ хүмүүс өөрсдөө хараалах. Тэгэхээр бүрэлэн байгаа орчин нь шүү дээ. Есүс Христ гэж хэлэх тэр нөхцөл байдлыг бүрдүүлчихгүй байгаа юм байна. Ерөөсөө тэгж хэлж болохгүй болчиход байна. Кэрэга өнөөдөр бамба ханамдээ ийм альсны кипи бүрийг юм өнөрт. Тэгэхээр ингээд яг энэ юу гэж юм хэрэг манай хүүхдүүдээ өнөөдөр тэр үгийг хүлээж аваад тэг үгийг хүлээж авсан боловч энэ хүнд чулуун дундаас тэр нь өнөөдөр үр жимс гаргахаар юу яаж болох вэ? Кангдэг үг бол сарожоггүй энэ нь сатан. Тэгэхээр тэр идеологи буюу тэр үзэл бодлыг те энэ Америкийг хөдөлгөж байгаа энэ үзэл бодол энэ үндсэнд нь суусан байгаа тэр нь сатанаар үдирдэгдэж байгаа гэдэг байна. Тэр индивидуалын дотор тэр маш их эрх чөлөөний талаар яригддаг. Кого вообще но кангли уу. Тэр идеологи буюу тэр үзэл санаа бүх зүйлийг ингэж хөдөлгөж идэг. Гэнэ чөлөөсөө ингэж тэр таам болж байна. Кейне чаю, кейне инкё, кейне бүр чонжог гэж байна. Насаа болон leaders around the world gathered to America because they protect individual rights and freedom. Тэр бүх одоо улсын тэ бүх дэлхийн улсууд ингэ Америкт цуглараад тэ хүний эрх чөлөөний талаар хүний одоо зэний талаар ингэж ярилцдаг байгаа. Ингээ гаднаас нь хараад Америк бүх юмтай олонч дотроос одоо сүрж байгаа нь Америк юм аа. Энэ хүүхдээ нэг өдөр 7 хоногт нэг л удаа ингээд цүнд авчраад болчдөг юм асуудал биш. Өдөр болгон хүүхдүүдтэй бурхны үгийг хуваалцах нь чухал болоод байна. Хэрэгэн идеологиг ингэж барьсан энэ Америкийн одоо багш нар өнөөдөр тэр үзэл бодлыг өнөөдөр хүүхдүүдэд сургуульдаар суулгаж өгч байгаа. Хэрэг өнөөдөр сургуульд явсан ч гэсэн дээ өнөөдөр сурах хичээлийнхаа сурах хажуугаар тэр ингээд ийм үзэл бодлын талаар өөрсдөө илэрхийлж эхэлж байгаа хүүхдүүдэд бид нэр ажиглаж болно. Тэгэхээр өнөөдөр яг энэ зүйлүүдэд дэлхийн улс орн татагдчих хүмүүс энэ цуглаж байна. Яг энэ дээр муу арийн та одоо сүнс энэ дээр тоглолт хийдгээ. Энэ юу гэсэн маш их цуглаан энэ тэндгүү байгаа тийм Америкт. Тэгээд маш их итгэгч гэсэн христчин хүмүүс энэ дүүрэн байна. Бүгдээрээ тэр итгэгч хүмүүс бүгдээрээ ингэж үр жимстэй амьдрах хэрэгтэй байгаа тийм. Гэхдээ яагаад тэгэж болохгүй байна вэ? За гуравтх нь бол юу одоо өргөстэй тийм колоожанаа юу талбай байгаа.
Тэгэхээр ингээд одоо үр тэр өргөстэй тэр юу нэ хогийн урмалын дунд ургаад өсөж эхэллээ, ургаж эхэллээ. Тэр маш их өргөстэй байдаг учраас тэр урмал дээшээ ургаж чадахгүй, тэр одоо өргөснүүдэд нь хатгуулаад дээшээ харж чадахгүй байгаа ийм тал байгаа. Цагийн санчо. Энэ бол бидний одоо зүрх сэтгэлийн шарх. Тэгэхээр тэр зүрх сэтгэлийн шарх гэдэг зүйл бидний амьдралыг тэр чигээр нь одоо бүрхсэн байгаа байдал. Тэгэхээр бид нар яадаг вэ гэхээр бидний зүрх сэтгэлийн шархаас болоод бурхны үг биднэрт ирэхэд те бид нар иннээсээ болоод энэ зүйлүүдийг бид нар бурхны үгийг хойш нь тавьдаг. Энэ тэр нь зүрх сэтгэлийн шарх нь тэгээд уур уцараас гадна те одоо аллах болон хувирдаг байгаа. Өнөө чава여러분들이 그럼 어떻게 해야 됩니까? 어떻게 하면 오늘 бид нар яах вэ? Өнөөдөр бид нар юу хийх ёстой вэ? 말씀을 듣고 그래 бид нар тэр маш их сайн хөрсөн дээр ургасан үр жимстэй болохын тулд бид нар юу хийх хэрэгтэй вэ? 이 결실도 그래 бид нар бухны үгийг хүлээж аваад үнэхээр ойлгодог нэгэн байх юм бол бид нар тэр сайн хөрсөн дээр ургасан гэдэг үр жимстэй ядлах юм болох юм. 오늘 말하면 그 말이요. 그 당시에는 뭐 이 30, 60, 100배란 말은 무궁무진하게 이제 열매를 맺다 이런 소리예요. 쉽게 말해. 그래서 бид нар 1인 үр жимсээ гаргасан байх юм бол бид нар 30, 60, 100 дахин 100 тэрнээс 100-аас 100 дахин ингэж марсан여러분이 100,000 болон ингэж үржих юм үр жимсийг бид нар гаргадаг юм. 이 성경 말씀은 그래 бид нэр өөрсдийнхөө зөвхөн одоо энэ тарихаар те тарихны энэ хүч чадлаар бид нар хизээж бурхны үгийг ойлгож чадахгүй. Тэгэхээр бүх энэ Библи гэдэг зүйл бол бурхны үг гэдэг бол ариун сүнсээр ингэж бичигдсэн зүйл байгаа. Тэгэхээр бид нар Тэгэхээр бид нар энэ үгийг ч гэсэн хүлээж авахдаа бид нар ариун сүнсний тусламж бид нар хэрэгтэй. Бид нар өөрсдийнхөө тарихаар хизээж ойлгож чадахгүй. Тэгэхээр бид нэр маш их анхаарал хандуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ л зөвхөн бидний хийх ёстой зүйл. Энийг л бид нэр сайн хийж чадах юм бол бид нэр сайн хөрстэй ургасан үр жимстэй яг адилхан. Энэ бол бурхны үгийг ариун сүнсний дуусамжтайгаар ойлгох. Сатан бол биднийг тгкинэн трээ дэнэндэ Бурхан ариун муу Иесус ямар ажил хийдэг вэ гэхээр биднийг юм төчөөргүй болгодог. Тэр ариун сүнсийг хүлээх, ариун сүнсийг сонсох те ариун бурханы үгэн дээр анхаарал хандуулах тийм төвчээрийг биднэрт төвчээргүй болгож өг тийм асуудал бид нар гаргаж ирдэг. Сүнгэнгээс нэгэ алья жүнэн кэ малсэми нэгэ дөрөө. Тэр бурхны ариун сүнсний бурхны үг ирээд тэ ариун сүнс надад тэр илчилж өгж байгаа тэр үгийг бид нар хүлээж авах хэрэгтэй. Чилиж. Чим нүкки онда 1초 онда 이 말이 아니라. Тэгээд тийм учраас бид нэр бурхныг хүлээж авахдаа бид нэр ингээд бэлдэх хэрэгтэй байдаг. Тийм учраас цуглаанда жоох эрт ирүүл зүгээр байдаг. Одоо ингээд хоцорч ирсэн хүмүүс жоох гэлтээ байгаас тээ тий. Өнөөдөр хананимийн нэгэ чүшигөөж анаа кэ марсын мөнжирэл여러분들이 그 길을 주게 돼. Тэгэхээр бид нэр юу гэхээр ихрээ Өнөөдөр бурхан өнөөдөр надад ямар үгийг өгөх гэж байна гэдэг тэр хүлээлтийг тийм байх хэрэгтэй. Өнөөдөр ариун сүнс мэт энэ цуглаан цууж байгаа хүмүүсийн дунд ямар үгийг өнөөдөр бид нарыг сонсоосоо гэж хүсэж байна. Хананы и бомбонул гажу и гёэ шиампэ хананы вонашины марсэмэл бадасо чэндар хэжэ. Тэгэхээр өнөөдөр өнөөдөр бурхны хүсэж байгаа үгийг бид нэр сонсоод тэ. Тэгэхээр энэ энэ цуглааны сүм цуглааны цагаар дамжуулаад тэ бурхан өнөөдөр ариун сүнсээрээ дамжуулаад энэ үгийг өгж байгаа энэ үгийг бид нэр сонсох хэрэгтэй юм байна. Удаан цуглаанд явсан хүн тэгж болох юм л да. Би энэ сургаал зүйлийг өчнөө сонссон, би мэднэ гэж яаж. Энэ бол энэ бол жинхэнэ тэр бурханд өргөж байгаа магтаал биш. Бид нэр бурхан хизээж бид нэр өөрсдийнхөө одоо энэ мэдлэг боловсролын тарихаар тэг бид нарыг магтаал өргөхийг хүсээгүй. Тэгэхээр өнөөдөр Христ гэж юу вэ те энэ зүйлийг бид нэр өнөөдөр ариун сүнсээр дамжуулаад үгээр дамжуулаад бурхан биднэрт илчилдэг байгаа. Хибрисо 4:12-ээр
하나님의 말씀은 좌우의 날선 금 같아서 우리 혼과 영과 육신과 골수 찔러 쪼기까지 하며 생각과 마음을 감찰하신다. 이런 남의 두려운 하루들 할까라 부르니 오긴 할까라 하이 이때 실험식 외에 그들은 할까 비 발상 어떤 두 세트리 후트리 니트리 차트다 이게 차트다. 하나님이 움직이냐 말씀이 움직이는 게 하나님 움직이는 거예요. 말씀이 나를 다스리면 부르한 야지 굴뜨고 그걸 부르한 부르한 오게래 담주 굴뜨고 부르한 오카네 부르한 딘데. 그렇잖아요. 하나님은 부르니 явж байгаа тэр үгийн явж байгаа газар бол бидний бизнес гэсэн явах хэрэгтэй. 그건 마이가 속이는 거예요. 그래 부르니 үг хөдлөхгүй байх юм бол тэ бусад зүйл гэсэн явахгүй даа яг. 부르니 үг хаашаа явж ийн бүх зүйл дагдаг. 그래 энэ зарчмаар бид нэр өөрсдийнхөө бизнесийг бид нэр явуулах хэрэгтэй. 도리 인구가 때 자자 비운 게 오래 감옥 찾다라 히 히말린 인기자 절대 졸비시. 그래 보르니 우게르 담주 보르니 우 가시 없지 미니 비즈니스 바시 티시 야. 공부 잘한다. 저런 사람이 뭐 한두 명입니까? 공부 잘한다. 그래 이거 두고 감기인 산 소라도 야마시 이러고 하고 돼. 무글 흐무스 아이고 산 소라도 흐무스 인도에. 1%는 다 있잖아요. 전 세계적으로 그러면 237개 나라 넘는데 공부 잘한 놈이 한두 명입니까? 말씀이 따라가는 거예요. 그래 1% гэж ярьдаг. 237 нэшинд 1%-ийн тэр 1%-ийн тэр хүмүүс гэж байдаг. Тэнд одоо сайн сурлаа гэд ч юм уу тэгж ордог юм биш. 말씀하고 공부하잖아요. 말씀하고 상관없이 공부하는 거예요. 그러니까 어떻게 됩니까? 부르니 үгтэй ямар ч хамаагүйгээр сайн сураад тийм юу болно гэж бодож байна. Нэр нь бол ул ебега ойлгоход маш амархан л та. 왜냐 말씀이 전부 다니까. 그 여러분의 해야 될 것은 흔히 웃기도 할 뿌욱 둘 기지기 날 것 같은 믿는. 그래서 기도하셔야 돼요. 걔 믿는 야만 이긴 둘 왔음 직선 흔히 웃는데 나한테 그렇게. 하나님. 오늘들 믿는 불한 믿네 오늘들 나다 웃기자가 다니 웃유에. 아따 직선데 믿는 되게 믿는 굴릴때 봐 그렇게 되게 잘벌 그렇게 봐. 지금 주에 오늘 마가사 직력 비슷해. 오늘들 약 얻어. 그러면 올라. 아론 선수님 다 나도 오늘들 ямар үгийг хэлхийг хүсэж байна. 말씀을 줘요. 그래 비 늘 오늘들 ингэж ийм дүр сэтгэлтэй хүн өнөөдөр бурхны үг ирж өнөөдөр тэр хүний амьдрал бизнест бурхны үгээр удирдах гэж автлаа. 이거 되는 사람이 아무것도 없이 애굽에 간대. 요셉이 애굽을 바꿔 버렸어. 이집트 руу ганцаархна юу ч гээд орсон энэ хүний талаар гардаг Йосеф гэд хүний талаар бид нар мэднэ. Одик Сөнгёнгэ үжиаё. Йосеф бол зөвхөн бурхны үгэнд найдсан хүн байгаа. Чигмдо мачангаж байна. Хананими модон госол алгэ. Хананими киа. Хан бидний бүх зүйлийг мэдхэд одоо тусалдаг. 하나님이 여러분을 그래 비늘이 있는 마시티 누구 누구 하월 틀 우울증 우울증 때 우울증 불안 받는 짓다 보니까 하나님이 알고 성령께서 역사하시잖아요. 그래 불안 이래도 믿지 않고 저서 오늘도 비늘 때 함께 아직득 여러분 정말 그래 불안 사탄이 이제 가지고 또 비늘 불안이 오는 대로 안할 한도를 찾고 뒤 늑줄 받을 바야 버둘 짓득 속 그냥 예배가 아니에요. 내가 영적으로 집중하는 시간이. 나도 모르게 내 속에 그래 비드너 өөрсдийнхөө сүнсээр хүртэл анхаарлаа хандуулах хэрэгтэй байгаа. 그래 비드너 өөрсдийнхөө мэдгүй бидрийн ч мэдгүйгээр бидний сүнс зүрх сэтгэл дотор идэрэл явагдаж байгааг урхны өгөөр дамжуулаад. Тэгэхээр би солонгос явсан чи миний царайг бүгд дээр өөрчлөгдсөн байна гэж хэлсэн. Тэгэхээр би юу гэж байгаа вэ гэхээр энэ гүн амьсгалын одоо залбирал гэж хийж байгаа гэсэн. Чингүүдэри. А хоов кидорон. Тэгэхээр пастор биднэрт үгийг өгөөч гэж хэлсэн. Энэ хоовыг гаргачихсан. Бокшиг овь. Тэгэхээр ингээд гүн амьсгалаа залбирахын талаар хэлж өгсөн байна. Гүдэри хатаа би одоо сүнсээрээ залбирч байгаа гэдгийг хэлсэн. Оо миний одоо энэ тариг толгойг айгуу гой ингээд болгож өгч байна гэж хэлсэн ба. Энэ хүн болгонд өгсөн зүйл хгүй.
Би өөрийнхөө юм өглөө болгон хийдэг тийм зуршил байгаа. Би өглөө болонготой залбир, босонготой залбирдаг залбир хийж байгаа. Энэ бол бурхны сүнсний хүч чадлыг ингэж авах тийм. Би өөрөө бол хүч чадалтай хүн биш. Би 28 настай байхдаа ирээд би өөрөө юу ч хийж чадахгүй байна гэдэг үлэн зөвшөөрсөн хүн байна. Би өрөөсөө 2 гараа өргөөл би бууж өгсөн байна. Тэр хүн бүр нэг хүн үхэхээр шийдсэн байх юм бол тэр хүнийг өрөөсөө зогсоож чаддгүй тийм. Одоо자기 와이프가 캐톨릭이다기 때문에 캐톨릭다니까. 그렇습니다. 제대로 양심만 제대로 갖고 있어서 인정한 게 있어요. 내 자신 가지고 안 되기 때문에 성공할 수 있어요. 그건 내 힘으로 할 수 있다니까. 내가 할 수 없는 비늘 өөрөө өөртөө хүчээрээ л ямжтыг байгуулад амжилттай байж болно. Бидний өөрөө өөртөөхөө зүр сэтгэлийг болов удирдах чаддгүй те бидний өөрөөхөө зүр сэтгэлийг хүртэл удирдах чаддгүй. Өчтөн имбонд юусын бол хадангаар сонгоон ирүүл нэлсэн юм даа. Дэ сог энэ нэрэл я мандра. Би ямар нэгэн арга хэрглээд би ялал байгуулад амжилттай байж болно. Бид нэр өөрсдийнхөө өөрөө өөрсдийнхөө амиг орлох тэр бодлыг хүртэл бид нэр удирдах чаддаггүй. Бид нэр өнөөдөр гутран байдалд ороод тий. Энэ зүйлүүдийг бид нэр өөрөө өөрсдөө хийжээж бид нэр тэрийг ингэж зохицуул чаддаггүй. Хэрэг зүгээр л бууж өгсөн дээр байдаг ер нь бол. Хэрэг бурхан бидний дээр ноёрхох хөстэй. Бурханы хаанчлал бидний дээр байх хөстэй юм байна. Миний бүх бодол те миний сэтгэл зүй миний зүрх сэтгэл бүх зүйлэн дээр та ноёрхооч гэж бид нэр хэлэх хэрэгтэй юм байна. Асуух бурхнаас бид нэр найдах хэрэгтэй. Я ури шилэн өнө жонгоня. Мунжэ сэнгэмэ колтори сэнгэмэ сэнгэмэ бидний одоо чадрын хязгаар гэж юу вэ те? Тэгэхээр ямар нэгэн асуудалтай тоглох тулгархаар бид нэр яадаг вэ тэр асуудлынхаа талаар бодоод бодсоор байдаг тэрүүгээр талаар гүн бодолд ордог. Гм өтөн гоо мунжэга дэж анс. Гү инсэгийн мунжэга мунжэ анидрог мандрэ дэж мунжэга мунжэ дэхгүй юм инсэгийн. Тэр ямар нэгэн асуудал ирэхэд асуудал биш болгох нь л асуудлаас асуудлыг асуудал болгоод байх юм бол бүр хэцүү шүү дээ тийм. Тэр амьдрал юу юм бэ тийм. Тэр бидл дээр байгаа хүмүүсийг харах юм бол ямар нэгэн асуудал байс тэр хүмүүс ямарч асуудал нь асуудал биш юм шиг байсан. Йосефийг хар л та. Юу Саул хаан тэр Дэвидийг алхаар хөөж охот те тэр Дэвид ямар байсан бэлээ. Яаж тэр хүмүүс тэгсэн бэ? Тэр бурханд найдах хэрэгтэй. Бүгд бурханд бид нэр даатах хэрэгтэй. Энэ бол бурханы арга. Ягаад гэвэл бурхан ивэл ирүүлэн бурхан асуудлыг нөө ивэл ирүүл болгоно өөрчлөлтөө. Тэгэхээр бид нэр бурхан уутрах үник гэдэг зүйлийг те гутралд орсон тэр зүйлийг өнөөдөр эргүүлж боломж олгож ашигладаг бурхан байна. Тэгэхээр бид нэр энийг үнэхээр зүрх сэтгэлийнхаа тэр юм дотор бид нэр бүр шивж бид нэр энийг сурах хэрэгтэй байна. Ай чангсаар аль юм илтал. Тэр бид нэр бизнес хийх хэрэгтэй л хүмүүс бид нэр хэрэгтэй те. Ани тэр үйлчлүүлэгч нар бид нарт хэрэгтэй. Би сарами бүтэе дэ жанаа. Тэр хүмүүстэй бид нэр байх хэрэгтэй гэдэг. Өдөг юм дий. Тэр хүмүүс дээр байдаг хүмүүс доор байдаг хүмүүс бүгдээрээ хамттай байж байдаг. Тэр хүмүүсийг бид нэр аврах хэрэгтэй юм байна.
Тэр тэр компанида тохиолж байгаа тэр тэр асуудлыг бид нэр ивэл ирүүл болон хувиргаж чаддаг тийм байх хэрэгтэй. Бурханд найдаж байна. Вот дэчэг юм нэг гоё юм. Вэна и саран ганун гомон ханаи мэсэл. Ягаад гэвэл тэр бивлэр гардаг тэр падабар тэр хүн шиг тий тэр хүний хаа явсан газар ивэл ирүүл дагаж гэж дагаж байдаг шиг. Энэ энэ ивэл ирүүлийг бид нар Тэр ивэл ирүүлийг бид нар аваад тий өөртөө ингэж тэрийг тэр нь баясаж тий тэрийг цааш нь тараадаг нэг юм байх хэрэгтэй. Бид нэр айж ингэж одоо айж байгаа бол бид нэр зүгээр л бурхан дагах хэрэгтэй. Бурхантай хамттай явах хэрэгтэй. За, кроме энэ бол бурханаас ирсэн биднийт өгж байгаа ивэл ирүүл юм аа. Яам боо шир бурхан миний зүрх сэтгэл тэр таригдах ёстой бурханы үг ямар үг юм бэ? Яхан 19:30 дээр хэлжтэй. Есүс хэрэгтэй бол энэ загалмай дээр бүх зүйл дууссан гэж хэлсэн байна. Бүх юм дууссан гэхээр бүх асуудал дууссан гэхээр гой сонсогдож байгаа шүү дээ. Бүх юм гой санагдаж байна. Гэвч амьдрал ямар нэгэн асуудал гарч ирэхэд бид нэр айдаг. Тэгэхээр бид нэр энэ үгийг яг жигнээс юу гэж байгааг бид мэдэхгүй байна гэсэн үг. Иже ханарын нарэ тасримл бадан дэндэн сорё. Тэгэхээр бид нэр бурхны хаанчл байдаг хүмүүстэй ямар нэгэн асуудал гарч ирэхэд бурхны хаанчлал над дээр миний дээгүүр байж ах хэвээр тийм байгаа. Байж идэг болно. Би өн бурхны хүүхдүүд учраас тийм бурхны хаанчлал дотор байдаг бурхны хүүхдүүд байхад ямар нэгэн асуудал ирэхэд бурхны гар руу өгөх хэрэгтэй. Бурхан руу шилжүүлж өгөх хэрэгтэй. Тэгэхээр энэ ямар том тийм ивэл ирүүл вэ tie? Чөөньо нэга анын сарам бол. Сэрон пидом. Чөөньо гамүнэ нэр өгдөн. Тэр би урдны тэр хүн биш tie бурхны. Тэгэхээр бид нэр бүр шал ондоо хүн болж хувирдаг байгаад. Миний тэр нөө ДНК хүртэлтэй бид нэр Бидний сүнсээр ирдэг ДНК буюу энэ зүйлүүд бүрт өөрчлөгддөг байгаа. Бидний өнгөрсөн амьдралд болсон зүйлүүдийг зүйлүүд төрөлөө өөрчлөгдөх чадлтай. Энэ юугаар бол бурхны үг, бурхны үгээр бухнаар дамжуулж. Тэгэхээр энэ үеэл өрөлийг өдр болгон та бүдгээ амсаасаа гэж өрөөч. Бурхны баруун гарт суудаг тийм бурхны хүн бурхан над миний дотор байна миний дотор ажиллаж байна гэдэг энэ ямар том ивэл ирүүл вэ? Тийм бол бурхан мөнгөтэй байх мөнгө одоо мөнгөө өрх хоёр шал хоёр асуу өөр асуудал байдаг тийм. Тэр Holy Spirit буюу одоо ариун сүнс бидний дотор байна гэвэл ямар утгатай юм бэ? Байгаль байх үү? Ариун сүнс ажиллах зүйлтэй байгаа. Тэр ариун сүнс бидний дотор байгаа нь уур цаар дотор ажиллах хэрэгтэй байгаа. Миний ирээдүй те миний дотор байгаа дараа асуудлууд дунд ариун сүнс ажиллах хэрэгтэй байгаа. Өнөөдөр яг одоо зэрэг ажиллах хэрэгтэй. Тэр ариун сүнсний ариун сүнсээ дүүрчтэй ариун сүнс миний дотор ажиллаа хийх хэрэгтэй. Тэр бүхний хаанчлал бидний дотор байгуулагдж байгаа. Бид нэр өөрсдөө мэднэ гэж. Тэгэхээр бид нэр яагаад гэвэл миний эргэн тойрон өөрчлөгдөж эхэлдэг. Тэгэхээр энэ бол бурхны хүч чадал юм аа. Тэр нүдээ нээх өглөө нүдээ нээх болгондоо энийг бид нэр Энийг ингэж бид нэр энийг enjoy хийх хэрэгтэй бурхны үгээр дамжуул. Би энийг бол 10 жил 10-аас дээш жил ингэ хийж байгаа. Бурхан бол бүгд адилхан. Бурхан бол үеийн үед адилхан. Намайг ковидын өмнө ч бурхан бай, ковидын дараа ч бурхан бай. Хурим хийгээс өмнө бурхан ч, хуримын дараа бурхан ч. Тэр бурхан бол зүгээр яг адилхан бурхан байгаа. Вайпер нь мэдэн мэдэлсруу
안 좋아요. 그걸 나중에 안 그래 우리 이틀에 이틀 그때 이틀에 이틀 다 하면 또 이 물 떨어뜨려 그래서 아예 우리 애는 믿지 않기로 작정을 했어. 내 마음대로 안 하기로 작정했어. 저 하나님이 тэгэхээр бурхан нэхнэртэй итгэх биштэй өөрөө өөртөө итгэх биш би өөрийнхөө чадвараар хийх биш харин бүх зүйлийг бурхан даатгаж өгсөн байна. Тэгэхээр би ингээд бурхантай л хийхгүй байх юм бол би энэ гэр бүлийнхээ энэ сүнсний явж байгаа энэ лайныг би өөрчилж чадахгүй юм байна гэдгийг мэдсэн. Яробон яробон сөгэ хананим нарага ёксаамэ яробон хянжаангэ хананим нара ёксаадруу кидоаш. Тэгэхээр бурхны хаанчлал гэдэг зүйл бидний дотор байх юм бол тэ энэ зүйлээрээ дамжуулаад бид нэр иргэн тойронд байгаа өөрийнхөө хийж байгаа ажлын хүмүүс дотор бид нэр энэ зүйлүүдийг бид нар илчлэх хэрэгтэй юм. Тэгэхээр мөнгөний араас ажиллах биш тэ бурхан үнэхээр бурхан бол мөнгөийг хөдлөдөг нэгэн бага. Өнөөдөр бурхны ажлыг хийхэд мөнгө дагаж ирдэг байна. Амжилт гэдэг зүйл дагаж ирдэг байна. Тэгэхээр би амжилтанд үрхэхэд байна бурхан минь гэдээ бурханыг дагуулах биш харин бурханы ажлыг хийж байхад амжилт мөнгө гэдэг зүйл дагаж ирдэг байгаа. Ачим ер нь хананикээс нарыг тасраад байна. Тэгэхээр өглөө үе босоод тэ бурхан минь та намайг захираач э гэж бид нэр залбирх хэрэгтэй. Миний дээгүүр миний байж байгаа зүйл миний хийж байгаа ажил сурж байгаа сургууль бүх зүйлэн дээр минь та намайг захираач гэж өглөө нүдэн нэгтэй бид нэр залбирх хэрэгтэй. Тэгэхээр өөрийнхөө бурхны цагтаа бурхан өөрийнхөө цагт зэр зүйлүүдийг бидэнд илчилж өгөх болно. Бид нар энэ ивэлүүрэл бидэнд байгаад бид нар яагаад enjoy хийж болохгүй гэж тийм. Энэ чухал байх ёо. Э их хийх ёстой. Ий чухал үүрэнгээ хананы мөнгө шиамтэрл дэнэ. Аа, эсний цуглаанууд бол бүгдээр яг энэ зарчмаар залбирлаар ингэ залбирдаг байсан байна. Тэгэхээр эртний цуглаануудыг ингээ харах юм бол тэгээ бурхан өөрийнхөө цаг хугацаанд тэр ариун сүнсний ажлуудыг хийж бүгд одоо тэр гэрчэн нэтгэж хүмүүсийг хийж ирсэн тэр зүйлүүд бүгдээрээ одоо маш их ивэлэгэлтэй байсан. Хананы явааш юм. Одон мөн хананы явааш. Бурхан ажиллах юм бол бүх хаалганыудыг нээж чаддаг. Тэр ингээд тэр бурхан ажиллах юм бол тий тэр газар 30,000 хүн одоо бурханыг нэгэн зэрэг хүлээж авсан ийм ажлууд үүсэл болдог юм. Оо миний найз одоо тэнд амьдардаг шүү дээ. Тэр одоо үндэсний төлөө залбирлаа биш үү? Үнэхээр бурхан намайг ямар үндэсний төлөө залбирхыг хүсэж байна гэж. Миний бизнес бол тэр одоо үндэсний төлөө үүсгэх гэдэг юм уу те? Хананими чишнэн дээр. Хананими хашидуру. Тэр бурханы хүний хүслээр биш. Харин бурхан надаас юу хүсэж байна? Бурхан надад юу өгсөн бэ гэдгээ дамжуул. Ий малсми нэгэ гагийн бүри чэжил нэрийн манкам ялмега сэнгэ. Тэгэхээр бид нэр хэр их бүн сууж дээ бидний дотор нэвчин бурхны үг нэвтсэн байна тэрүүгээрээ дамжуул бид нэр үрж жимстэй амьдралаар амьдрах юм. Марсм. Кого бунгап дэрэн гэдэг. Тэгэхээр өнөөдөр ариун сүнсээр дамжуулаад ирсэн бидний энэ үгээр дамжуулж бурхан бид нарт хариултыг өгнө. Тэгэхээр бид нар өнөөдөр бурхны үгээс зууран амьдрах гэж маань амьдраарай.